амжилттайгаар өргөжин тэлж байгаагийн хамгийн гол нууц гэвэл та юу хэлэх вэ? Тийм мэдээж бизнес амжилттай явах тэгэл хүч хөдөлмөр зөв бодлого чиглэл ингээл ерөнхий том яв байдаг. А зүгээр тесодоор бидний хувьд бас боддог, миний хувьд ачааллуулаа гэж боддог. Тесогийн бас үе үеийн соёлд бид нэр шин санаа, инновацт аль болох тулгуурлыг манай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэл ямар нэгэн зүйлээр л нэг онцлогтой өөр юм өөр онцлогтой байх ёстой гэж боддог. Дахиад дээр нь нэмээд бас нэг багийн соёл, хамтын ажиллагаа, хамтын шийдвэр гэдэг илүү сайн тулгуурлаж цааш цааштай явъя. Хин нэг нь нэг удирдахчаас нэг хүнээс ихээсээ илүү хамтын соёлдоор тулгуурлаж шийдвэрээ гаргадаг бай. Энэ хоёр л өөрөө тесогийн бас тодорхой хэмжээний амжилттай сал шиг болох болох гэж байна. Ямар нэгэн зүйлийг санаачлан гэдэг, шинийг сэдэн гэдэг ер нь хүн бай, хүүхэд ч ер нь их сониуч байж ч тийм хүнээс шин санаачлах, шин санаа гаргадаг шүү дээ тий. Та тэр их багтаа их сониуч хүүхдээс нь. Тэгээ ер нь дотоод сэтгэлийн хувьд бол их сониуч. А ерөнхийдөө бол бас нэг 50 дуу, гадна талдаа хүмүүс 50 дуу харагддаг мөртөө дотоод сэтгэлийн хувьд бас нэг өргөлж ер нь өөрчлөлтийг хүсч яддаг. Тэр байдал одоо юу гэдэг нь таны унга нь дүр төрх, унга нь зан чанараа өсөл магадгүй таны орчин тойрон өссөн төрсөн байдал ч юм уу те. Тий, хоёулынгийнх нь нийлүүр ах. Би өөрөө бас дотоод сэтгэлийн хувьд тийм. А дахиад ярьсан миний орчин гэхээр одоо манай аав та холбогдоод гэвэл Сумын ерөнхий инженер гэдэг дижитал аж ахуй, тэгээд тэрийтэйгээ холбоотой их олон шин бүтээлийн патент, лиценз, оюуны өмч эзэмшдэг. Тухайд л бас энэ хөдөөний нэг бүлхэн сумын инженер гэхэд бас техникийн соёлыг эрхэмлдэг тийм хүн байсан. Тэгээд манай аавыг ер нь утгийнх нь од инженер одн, иш бос одн гэдэг байсан. Тэгээд бид нэр хөөхд байхдаа ч тэр нэг дуртай, тэрийгээр нэг бахархдаг. Оо манай аав чи шин юм сэддэг юм гээд. Тэгээд одоо жишээний нэг шин бүтээл оруулалттай сандлуудынх маш олон тийм бүтээл үйлдвэрлэлд нэвтрүүлж ясных нь гэрчлэгэнүүд байна л да. Нэг 20 гаруй жишээ нь одоо төмөр утсаар тур нэхэгч машин гээл төмөр утсаар аваад одоо яг ойдлын машин шиг л ингэ тур нэхэл одоо данч нүнийх нь дурсгал тэр модельийн тэр нь байдаг юм л да. Зураг хөргөө бичлэгмшлэх одоо байхгүй л одоо бид нар хөөхд байхдаа очиж үзтгэв нөтх нь амар гоё ингээл ажилддаг. Ер нь нэг манайх гэрээрээ нэг ингэж техник төхөөрөмж хөвлөрсөн нэг тийм л айл байсан. А тэгээд тэр чинь өөрөө дахиад биднийг ингээ багаас нь техникийн соёлтой, техникийн тийм дүртөө тэр талд их сэтгэлтэй л болгож ил өсгсөн юм даа. Тэр хүний үнэлэмж хүүхдүүддээ тавьж байгаа шаардлага олон зүйл бас нөлөөсөн байх л та. Жишээд ямар шаардлага тавьдаг байсан бэ? Ер нь одоо би арай бага байхад манайх нар одоо энэ хотоос сургуулийнхаа амралтаар яваад очдог. Тэгэхэд манай аавын хувьд ч юм уу хүүхд бусдаа айлдын хүүхдүүд ингэж амралтаар хөдөө ирж байгаа бараг л одоо нэг тэр хүүхд амрах ёстой гэж ирдэг. Аав ээж нь тэгж хүлээж авдаг бараг л хонь гаргаад ингэж хүлээж авдаг бол манай аав миний бага байхын үндэмжээр тэгдэг. За нэг өдөртөө нэг сайхан хүлээж авах бол цай болоод мар гашаас нэгтэл манай ах нарыг шин санаа би одоо ийм юм хиймээр хиймээр байна, ингмээр байна гэсэн юм хэлэхгүй бол одоо дуу хураагаад эхэлчихдэг. А тэр тийм юм хэлвэл трийг нь дэмжиж баяжуулаад тусалдаг, улам хөгжүүлдэг тийм юм байсан юм. Тэгэхээр тэр өөрөө тэгэл амьдралын олон зүйл дээр илэрч, олон зүйл зарим талаараа урам, зарим талаараа бас шахалт болж ирж байсан л дээ. Ингэхгүй бол болохгүй шүү дээ. Даав уурлаа шүү дээ гэж бас боддог. Нэг тийм сониуч байдал дадал болоод танд та бүхэнд одоо танаа ахトゥ нэр суучлаа шүү дээ тий. Тэр нь эргэд амьдрал дээр маш их хэрэг болдгоо. За би нэг жижигхэн жишээ хэлэхэд 91-2 оны үед намайг 7-8 дугаар 8-9 дугаар ангид байхад тэр жил чинь устай ярин картын бараанд ороод гурил тасраад а тэгэхэд би ангийнхаа хүүхдүүдтэй нэг урайлаад хойш би хашаандаа төмс тарилаа та нар хэдүүлээ наттай хамт нийлж энийг хийгээч би бас та нарыг энийхээ ургацгийнхаа ураагаа та нарыг шагнаяад тэр ч одоо 8-9 дугаар ангид байсан юм уу та сумын сургуулийн дотор байрны дээдлийн баахан нөгөө шууны сангас мангас авчирч нөө талбайгаа бортоод тэгээ гол нь миний сонирхол чинь бол бус хүмүүсийн сонирхол чинь их ашиг орлого модлого биш шүү дээ. Нөхдөд нөгөө нэг манаа машиныг унж аваад хэдүүлээ гол руу яваад ус аччих ирээд нөгөөдхийг хийдэг. А тэгээ тухайн үед сонирхлоороо тэгж тарьж ясны нэг дэнэ жижигхэн төмсний тариалгийн талбай байна. Яг тэр үед тэр зум гурил тасраад тэс сум даяар гурил тасраад манаа нөгөө нэг төмсий чинь нүр талбай дээрээс нь шууд газраас мутлж аваад нөгөөдхийг чанаж иддэг. Тэгээд тухайн үед бас ээж мэж гөө нэг хүүхдийн имийг одоо худлаа ингээд яваад байна гэсэн чинь ямар их хэрэг болов энийг төмс тарьсан гэл өдөрт чинь тэгжээс гэх мэтэр нэг жижиг нэг тэрийг төмс тарьчих гэж хүн хэлээгүү тэгж шаардаагүй тэгэл нэг ингэвэл гоё юм байна гэж нэг тэр нэг нийгмийн үеийн тэр нэг шилжилтийн давалгааг л бас жаахан мэдэрчлээсэн болоо да. Теса группийн түүхийг таны амьдралын түүхийг ингээд өнгөрсөн сая ингээд сонсож байгаад бүх юм л инновац дээр л зангиддагдчих шиг л байна л да. Өөр шин санаан дээр тий.
Тий, ер нь бид нар би тэгж боддгийм, бид нар ч бас дотроо ярьдгийм. Бидний хувьд цаашдаа өнгөл зүлгэж авч явах хостой ханц давуу тал төрмөл бас биднэрт нэг жахан гэн байдаг нь бид нар ер нь жахан дотроо бас жахан санаачлахтай. Тэгээд эрэ санаачлахтай байхыг одоо бидний манай хүүхдүүд ингээд ахトゥуныгийн жахан бацаанууд явж хахад энэ дотор илүү мундас хурж яах хэсэ илүү хэн илүү санаачлахтай байна уу гэдэг бид нарыг ачаал хөдлөөж ер нь бидний хоош хоош дараа үед өнгөл зүлгэж авч явах хөстө давуу тал маань энэ юм шүү гэж. А нөгөө талд нь бидний хувьд бас яг манай удам судалт ч юм уу нэг тийм хамтын амьдрал бид нар бас жахан дуртай. Социализмын үед чинь суугийн төвдөр ингээд нэг манай өвөөгөө үедээ 10-аад айлба ахトゥуныгийн 10-аад айлба хахад ингээд бүгдийнхэн дундлыг хамар хашааны хамар талыг нь авахулчаад 10 айл нэг хашаанд буучаад ингээд тэр үед төлөө модоо нэг талдаа буулгачаад ингээд цаг хамтын байдлаар ажил хөдөлмөрөө хуваарлаад бол зоор ингэж л байдаг гэсэн. Тэрний энэ ч гэсэн юу ингээд харагдтыг л одоо ингээд дас цэгвис ингээгийн төвөр зөхөөлгээ зөхөөлдөр одоо ингээд сайн нөхөр гээд манай хөвшнаавын тухайд дас цэгвис ингээд биччихсэн байдэ. Овс аймгийн тэс сумын 11-р багт анх удаа тарайлингийн ажил эхлэх боллоо. Зөвхөн нутгийнхаа хідэн хүнтэй хамт шаруу зүрийн заставын даргын өгсөн төмөр утсаар тор татаж дуусаад хагас нь застав руу явж нөгөө даргын өгсөн анс борно хоёрыг тэмээнд хөллөж авчирв. Удсан ч үгүй нөгөө дарга маань хоёр цэрэгтээ ирээд үр цацхыг тэдэнд заалаа. Сайн нөхөр энэ Овс аймгийн тэс сумын 11-р багийн иргэний инхээс хөчр гэдэг хүн хүмүүс цуглуулад хамтрал хүмүүс болгоо тарайнугаа тариад ингээд хийсний ингээд дас цэвэрс ингээд социализмын үед ингээд бүгээр ингээд бичиж хийсэн юм нийтлэл бай. А тэрний дараа үеэс ч гэсэн тэгээд манай өвгийн үед манай аав үед ч гэсэн ирээд аль болох л ажил хөдөлмөрөөр хуваарлаад төрөлжижл ажил хийгийг л их дэмждэг. Тэгэхээр ер нь нэгдүгээрт нь тэсогийн хувьд ч тэр хоёрдугаарт нь ер нь тэр нийт хүмүүсийн хувьд л байхад санал санаачлахтай байх. Тэгээд хүнтэй хамтарч бас нийлж хөдөлмөрөөр хувааж нийлж ажиллаж чаддаг байх. Яг хоёр чанарын нийлбэрээр ямарч ажлыг амжилттай үргэлжлүүлж. Техник технологийн хэрэгэнд монголчуудад ямар боломж байгааг энэ хэсгээс. Та тэгээд амжилтын нууц гэж ярихаар за баг хамт олон соёл за хамгийн гол нь инновац гэдээ ярих. Яруусо технологио ярихгүй. Технологич нь тэгээд тэр санал санаачлах иш босс шүү дээ. Технологи бол технологич одоо харин их амархан болсон байхгүй. Дэлхийн нийтээрээ технологи, техник технологи гэдэг юм чинь хөгжижлөө. Дэлхийн нийтээрээ. Энийг нэгдүгээрт нь копидэж авах бол нэг хүнд асуудал биш болсон. Харин энийг дахиад бидний онцлогийг яаж оруулах юм бэ гэдэг чинь дахиад шин санаа инновац. Одоо жишээ нь зөв арсны ундаа хүнсний бүтээгдэхүүнээр ер нь Монголын бизнесийн соёлдоор уламжил шинжилх төрлийн хослол өөрөө их зөв ирээдүйтэй зүйл гэж би боддог юм л та. Бид нэр гаднаас технологиг авчираад яг тэдний жороор, тэдний түүхээр, тэдний төхөөрөмжөөр хийчээд тэднэртөө өрсөлдөнө гэдэг хэцүү байхгүй юу? А харин бидний уламжилт бараа бүтээгдэхүүнийг тэдний жор технологи нуу хааву шин техникийг ашиглавал энэ хоёрын хоорондоос гарч байгаа бүтээгдэхүүн бидний онцлогтой, тэцөөгийн онцлогтой, Монголын онцлогтой бүтээгдэхүүн болж л одоо өрсөлдөх хэрэгтэй. Тэрнээс биш тэдний хийх хийчээд тэднэртөө өрсөлдөнө гэвэл тэгэ хутлаа болно доо тийм ээ. Хэдийн гэрэлтгчдийн хувьд бас бидний хувьд давуу тал байна. Энэ Монголын бүтээгдэхүүн ямар ч байсан байгалийн гаралтай эко натурал а бид нар энэ суурь дээрээ энэнийг алдахгүйгээр цаашаа ажиллах боломж болцоо бид нар төрдөж энэ. Түүхий гадаадаас түүхий дээр оруулж ирээд эндээ үйлдвэрлээд гадагшаа гаргаж дээ. Тэгвэл яг гадаадтаа үйлдвэрлээд дэлхийн бусад улс орнд руу гаргах тэр төлөвлөгөө бас байгаа юм. Тий, биднэрт бас янз бүрээр л одоо энэ бусдын хийдэг тэр менежментийн аргуудыг л судлаад тэрийг ашиглахыг л зорж байна. Монголынхаа брендээр бид нар энэ хаан чивс брендээр Малазид үйлдвэрлүүлээд өөрийнхөө стандартаар өөрийнхөө амтлагаагаа бид нар ийм амтлагаатай ингэж хийж өгөөч гэж Малазийн компани жишээ нь үйлдвэрлүүлээд тэрийгэ шууд Монголын Монгол руу оруулж ирэлгүү хиттийн сүлжээ рүү оруулах тэрэн дээр бас брендчилт үүсгээд ингэж ажиллах талаар бас алхмууд хийгдээд ажил эхэлж байгаа. Технологи боломж байна гэсэн үг шүү дээ. Технологи байхад бол заавал үйлдвэр байх шаардлагагүй баг тэгээд тэмдэг технологи байхад заавал төгөөд байх шаардлагагүй гэдгийг энэ харуулж байна. А технологи байхад үйлдвэр байх шаардлагагүй гэдгийг бид нэр Малазиас хийж байгаа бизнес бас харуулж байна. Заримыг торох хийдэг тэр машиныг хараад нэг тон хэмжээтэй тэр авар хэмжээтэй зүйлсийг 100 кг болтол нь ингээл жижигсгэл өөртөө хийчихэж байна.
гэсэн та нарт энэ үнэхээр гайхамшигтай тий. Та нарын хувьд болоод ер нь сонсон хүнд бол үнэхээр бахархмаар санагдаж байна. Тэрнээс хойш та нар өөртөөхөө тоног төхөөрөмжийг хийсэн эсвэл дандаа гадаадаас экспортлсон уу? Тэрнээс хойш нилээн эрчимтэй тэр лүгөө бас явсан юм аа. Тэгээд шинэ техник технологи гадны үзэсгэлэн очиж үзэл тэгэл манай дүү ахны энэ чинь гоо гоо хий хөдөлж авч чагаар хийж. Ер нь л анхны бүтээгтүүнүүд баг тэр та нарын тэр тоног төхөөрөмжөөр болсон уу? Анх болоод нилээн тэгж ажиллаж ирсэн. Бараг нёг авч ирчээл хоёр дахьыг нь авалгүйгээр дурайлгаа хийчихдэг байсан болохоор. Ерөөсөө шууд дурайлгаа хийчихдэг. Зарим төгөөдөлд китуудад очиж одоо манай тэр хийжсэн шугам дээр хийжсэн өөрчлөлтүүд инновацийн санаануудыг манай дүү бас ажилтгий ялгалсайх ингээд тэр бас китийн үйлдвэрт очиж зарим санаагаа та нар ингээч ингэхээр их ашигтай байсан гэж хэлээд үйлдвэрлэлд нэвтрүүлсэн тохиолдол ч байдаг. Тэгээд яг сүүл рүүгээ бас яалтчгүй бас дэлхийн шинэ шилдэг технологи, бүр өрний Европын технологи гэдэг чинь бас яалтчгүй давуу байдаг л да. Тэгээд бид нэр шинээр ерөөсөө л шилдэг технологиг нь худалдаж авъя гээл дэлхийн шинэ Европын технологиудыг авал. Таад аль 1990 оны сүүлчээр өөрсдийнхөө уур ухаанаар тэр жижиг хэмжээний тоног төхөөрөмжийгээ цааш цаашдаа бас өөрсдийнхөө үйлдвэрлэлд өөрсдийнхөө хийсэн тоног төхөөрөмжийг нэвтрүүлэл явж исэн. Магадгүй нэлээдгүй туршлагатай болцсон. Цаашдаа чимүү ер нь тийм нэг тоног төхөөрөмжийн салбарт хүч тавиад тий дэлхийн зах зээлд гаргах гэсэн ийм төлөвлөгөө байгаа юу? Наадах чи өөрөө харин бидний бүр нэг тийм хөндөр сэтгэв урд өмнө яригдчихсэн одоо ч гэсэн мартаагүй байгаа бидний дунд байн яригдчихсэн сэтгэл чи хөндчлөө л гэсэн хаалт дөрөв яг хоо санаа нь багтажсэн ч гэсэн бидний төр зур хоошоо тавьчихсан одоо ч гэсэн яг бидний мөрөөдлийн бизнес бас тэнцэл явж байгаа хэзээ нэгэн цагт тесогийн салбар тоног төхөөрөмжийн үйлдвэр шахаад хэдэн нэгдэж тэнд дэлхийн бус тусууд руу гарах бидний бас нэг одоо дотроо өргөлж боддог гэгээхэн гэхдээ бас төр зуур хоошоо тавьсан байгаа л үү. Шин санаагаар хөдөлгөж хамт олноороо хөдөлмөрлөж амьдрал харга хөгж хөчгөөж бизнесийг зөв зарчмаар хийж ирсэн түүнд олсон туршлага сурсан мэдлэгээ өөр төвшөнд хуваалцах боломж гарсан. Энэ тухай дараагийн хэсэг. Одоо энэ ингээд тэр цанхаар тэр ардам маань харагдаж байна. Та сая хэсэг хугацаанд ерөнхий сайдын эдийн засгийн зөвлөхөөр ажилласан. Тий, 2012 оны 8 сараас ерөнхий сайд Алтай уг даргаыг одоо Арцсан нам ялаад ерөнхий сайд болохт нь эдийн засгийн зөвлөхөөр ажиллаач гэд би бас 3 жил хамтарч ажилласан. Тэгээд тэр хүний удирдлагын доор эдийн зас хөрөнгө оруулалт үйлдвэрчлэлтийн тал руу нь бас нэлээд миний бас арай дөхөө мэддэг амьдралын тал бүрийн мэддэг салбар байж магадгүй гэд тэр л өнгөрсөн хугацаанд бас сонсонтой хурж бас одоо тэр үеийн засгийн газар шинжилгээний засгийн газраас ажилласан тэр томоохон хөрөнгө оруулалт явуулсан зах зээлээс бонд босглоо хэрэгэр бүтээн байгуулалтыг үлдэх ажлууд хийлээ. Мэдээж энэ дотор бас наанта цаантаа олон асуудал байгаа. Гэхдээ бас үйлдвэрчлэлтэнд зориулсан одоо 888 төсөлгээл явдаг тэр төслүүд гараад үйлдвэрчлэлтэнд тэр бүгдийн үр шим өнөөдөр бас Монголын эдийн засгт бас гарч эхэлж байна. Ягаад их эхэлж байна вэ гэхээр одоо эдийн засгийн урсгал тэнцэл бас тэнцээд ингээд явж байна. Экспортын хэмжээ чадан ядан нэмэгдэж байна. Олон зүйл дээр зам бүтээн байгуулалтын ажлууд магадгүй энэ бонд босоогүй энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдэггүй бол дэлхийн эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг бид нар улам хатуу бид нар дээр буухайсан байх гэж л боддог шүү дээ. За бизнест ажиллаа. Ерөнд ягаад та бизнес гэдэг бол нүдэнд харагдах үйлс те бодит үр дүнтэй сайхан зүйл гэж хэлсэн шүү дээ. Тэгээ бизнесээ хийгээд яваа л гэж болох байсан. Тий. Тэгээд бизнес хийжлээ дараа нь төрийн алуунд бас ерөнхийдөө зөвлөхөр ажиллаж байл. Одоо нэг олон нийтийн байгууллагын тэртээ холбоотой ажиллаж байгаа л да. А зөвхөн энэ бүхнийг харахаар саяны таны асуултанд яагаад тэгээд яг нөө бизнес рүүгээ төвлөрөөд яваад ахгүй байгаа юм бэ гэсэн асуулт байна л да. Тэгэхээр энэ бас нэг хоёр талтай байна. Нэгдүгээрт нь бизнес чи өөрөө нэгдүгээрт нь илүү цаашаа дэмжиж хөгжихийн тулд нэг хүн нэг ажил алуун тушаалдаар тэр компани захирал гээл яг өдөр тутмын гүйцэтгэх ажлаа өдрөдөө 5 жил 10 жил суучаад дахиад одоо 15 20 дахь жилдээ суух юм уу? Магадгүй тэр сууж болох ч гэсэн тэр хүн өөрөө хүсч болох ч гэсэн тэр хүнээс гардаг юм чи өөрөө тэгээд дуустал байхгүй. Аль эсвэл тэр энэ хүн яг тэр ажлыг биш дахиад позишнэнээ солиул тэр ажил тэр хүндээ солих нь өөрөө хүндээ ч хэрэгтэй тэр компанид ч хэрэгтэй. Би бас арай өөр төвшнгөөс компанийн ажил руу арай зөвлөх байдлаар оролцоод ингэж явах надад бас хэрэгтэй л байна. А энэ дараа төрийн ажил ингэж ажиллаад